Тэнгэр Бэла гоо сайхныхаа газар ирээд одоо үүдэл эсийн эмчилгээнд орох гэж байна. Арьсгаа заслын салбарт үргэлжлэнлэг бүтээгдэхүүн үйлчилгээ технологиг нэвтрүүлэн салбартаа тезрэлт хийж бүсгүүчүүдийн талархлыг хүлээдэг Тэнгэр Бэла Бьютийн үүдэл эсний эмчилгээнд 50% онцгой хямдрал зарлалаа. Үүдэл эсийн эмчилгээ буюу Skin Booster дээд зэрэглэлийн ээж бүрдэл нь ихэнх цусны үүдэл эсийг 660 мянган ppm өндөр тунгаар агуулсан тул ижил төрлийн бүтээгдэхүүнээс 12 их дахин тунтай арьсны бүх давхаргад хуржуулчлан хурдан үр дүн үзүүлдэг байна. 그 디자인 셀이라고 하는 회사가 있어요. Үүдэл эстэй холбоотой технологи маш хурдтай хөгжиж байгаа. Манай A4 группийн хувьд болохоор бүгд найрамд Солонгос улсад дизайн сел гэдэг яг энэ үүдэл эсийн судалгаа шинжилгээнд дээр ажилладаг юм компани ажилладаг. Уургийн эхсээс гаргаж авсан үүдэл эсийг хөгжүүлээд түүнийг лабораторийн орчинд өсгөөд түүнээс гарсан бүтээгдэхүүнийг гоо сайхны бүтээгдэхүүнтэй одоо хамтран хөгжүүлэх замаар бий болгосон бүтээгдэхүүн байна. Тэгээ үүдэл эсийг ашигласаар хүний арьс залууждаг, өнгөн толгоор маш гоё үр дүн бий болдог. Таны арьсыг нөхөн сэргээж гэрэлтсэн өнгөлөг толгоор тунгалаг болгож чийг тэжээлээр хангаж уян хатан чанарыг нэмэгдүүлж арьсыг чангалан залуучуулдаг мэсгүй зүүгөө тул арьс гэмтээдэггүй орчин үеийн шин технологи эмчилгээний онцлог нь 10 орчим төрлийн мультипептидийн комплекс, гиалуроны хүчил, глутатин нүнмэлт үүдэл эс дэмжигч найрлага нь илүү хүчтэй нөлөө үзүүлж үр дүнгээ маш богино хугацаанд харуулдаг байна. Skin Booster нь коллаген ялгаруулалтыг дэмжин балансыг сайжруулж арьс чангалан толийлгож цайруулан сэвх батганы сорвийг арилган нүхчлэлтийг агшаан таны арьсанд гайхмаар өөрчлөлтийг авчирдаг арьсны бүхий л асуудлыг цогцоорон шийдвэрлэх чадвартай төгс эмчилгээ тул Тэнгэр Белла Бьюти салоныг зорин үйлчлүүлээрэй. Эхний удаа хийлтээр ийм гоё болсон байна. Намайг хардаа. Би хүзүүндээ хийлгэсэн, нүүрэндээ бүтэн хийлгэсэн. Дахиад би 3 удаа хийлгэнэ. Үр дүнтэй байх нь тодорхой боллоо. Тэгээд миний хувьд бол маш их сэтгэл хангалуун, гайхамшигтай сайхан санагдаж байна.